Боловсруулалтын салбарын судлаач эрдэмтдийн анхаарлыг хамгийн ихээр татдаг асуудал нь боловсруулалтын үйлчилгээний тэгш бус байдал юм а. За ялангуяа боловсруулалтын байгууллага хаана байршиж байгаагаас хамааран сургалтын чанар ч ялгаатай байгаа юм. Энэ нь багш нарын мэрэгших, хөгжих боломж, сургалтын хэрэглэгтүуний баяжилт, хичээлээс гадуурх сурч хөгжих бодит боломж зэрэг олон хүчин зүйлээс хамаардаг байна. Иймээс боловсруулалт соёл шинжлэх ухаан спортын яамнаас энэ асуудалд онцгойлон анхаарч сургалтын чанар үр дүнгийн зөрүүг багасгах талаар судалгаа эрх хайгуулыг жоо бүгд сургалтад мэдээллийн технологиг түлхүү ашиглаж тэгш хүртээмжтэй боловсруулалтыг дэмжих зорилгоор Сингапур улсын Алин Технологи СПТЛТ-д компанитай хамтран дижитал сургалт төслийг хэрэгжүүлэхээр тохиролцож төслийн гэрээг үзүүлжээ. За тус төслийг орон нутагт анхудаа Ховд аймагт хэрэгжүүлэхээр болж төслийн нээлтийг өнөөдөр хийлээ. Шинхуан спортын яамнаас өнөөдөр Ховд аймагт анхудаага дижитал боловсруулалтын үйлчилгээг дижитал боловсруулалтын чанар хүртээмжийг бий болгох энэ одоо алхмыг эхлүүлж Ховд аймагт анхны сургалтыг сургуулиас өмнөх боловсролын зарим багш нар, ерөнхий боловсролын сургуулийн зарим багш нарыг оролцуулан өнөөдөр зохион байгуулж байна. Энэ сургалтын ач холбогдол, энэ одоо төслийн ач холбогдол юу вэ гэхлээр хаана байрлаж байгаагаас уршалтгаалаад, хүүхэд хаан сурж байгаагаас уршалтгаалаад бүх хүүхдүүдэд сургалтын чанар хүртээмж тэгш байх ёстой. Өнөөдөр харамсалтай нь Монгол орны нөхцөл байдлаар бол аслагдсан дүүргүүдэд Улаанбаатар хотод 21 аймаг аваад үсэх юм бол аслагдсан аймаг орон нутагт сургалтын чанар муу байгаа гэсэн ийм судалгааны дүм байгаа. Тийм учраас дижитал сургалтын ач холбогдол, дижитал сургуулийн орчин бүрдүүлэх ач холбогдол нь өөрөө юу вэ гэхлээр хаана байгаагаас уршалтгаалаад цахим боловсруулалтын үйлчилгээг хүүхдүүдэд тэгш хүртээх энэ одоо сургалтын суурийг тавьж өгөх гэж байгаа онцлогтой. Тийм учраас Сингапур улстай яагаад энэ сургалтыг хамт хийж байгаа юм бэ гэхлээр Сингапурийн сурагч багш нар дэлхийн маш олон оронд энэ одоо сургалтынхаа туршлагаар өндөр үнэлгээ авсан байдаг. Тийм учраас Монгол улс сонгогдож энэ төсөлд хамрагдж байгаа төдийгүй анхны одоо орон нутгийн төвшөнд Ховд аймгийг сонгож энэ одоо төслийн хэрэгжилт эхэлж байгаа. Тэгэхээр Ховд аймгийн энэ сургалтанд хамрагдж байгаа эхний 120 сурагч багш нар байна. Сургуулийнхаа орчинд эхлээд одоо сурагч багшийн төвшөнд бэлтгэгдээ дараагаар нь тухайн сумдуудад, тухайн сургуулиудад дижитал кабинетууд ирэх ёстой. А энэ кабинет дээрээ бүх сургуулийнхаа хүүхдүүдийг насных нь онцлогт харуулад өнөөдөр дижитал сургалтын орчныг бий болох энэ сургалтанд хамрагдана. Тэгэхээр хідээс хідэн насны хүүхдүүдэд хилэн цагийн хичээлийг цахим сургалтын орчинд бий болох бололцоотой бэ гэдэг энэ одоо зүйлийг хийснээр өнөөдөр 21-р зууны дэлхийн боловсролтой Монгол хүүхдийг бэлтгэх энэ сургалтын суур бол өнөөдөр тавигдаж байна гэж ингэж бид нар үзэж байгаа. За нөгөөтэйгүр ягаад Сингапур улсыг сонгож энэ сургалтыг хамтран зохион байгуулж байгаа вэ гэхлээр сүүлийн 20 гаруй жилийн одоо туршлагаараа тэр дундаа сүүлийн 5 жилийн ажлын үзүүлэлтээрээ Сингапур улс боловсролын чанар үйлчилгээгээрээ дэлхийд тэргүүлж байгаа. Тийм учраас энэ тэргүүний улс орны туршлагыг Монгол улсын Монгол орны хөрсөн дээр буулгаж Монголын хүүхдүүдэд цахим орчинд дижитал боловсролын анхны одоо мэдэгдэхүүн анхны одоо сургалтыг авах ийм боломж бололцоо олдсонд бол талархалтай байна. Тэгэхээр бидний хувьд бол энэ төслийн хүрээнд өнгөрсөн 18 оны 5 дугаар сард энэ төслийг хамтран хэрэгжүүлэхээр гэрээнд гарын үсэг зурсан 1 жилдээ 2 сая доллар буюу энэ төслийн үр шимийг 300 орчим сургууль 50,000 орчим багш нар 100,000 орчим хүүхдүүд энэ төслийн үр шимийг хүртнэ. Тийм учраас кабинетийн одоо төслийн шийдлийг энэ одоо төслийн хүрээнд хамтарч ажиллаж байгаа Сингапурууд маань ийм одоо бүтцтэй кабинет байна гэдгийг шийдэх учраас бид нар хэлсэх болцоогүй. Тухайн кабинетэд шаардлагатай бүх тоног төхөөрөмжийг хамгийн орчин үеийн шийдэлтэй хүүхдийн эрүүл мэндэд хоргүй багш нар хүүхдүүд хамтраад ажиллах, дадлах хийх, хамтраад энэ одоо хичээлээ ойлгох, хамтраад энэ мэдлэгээ олж авах бололцоотой ийч бүрэн шийдэлтэй кабинетууд ирж байгаа учраас бид нар энэ одоо кабинетийг хүлээж авах энэ одоо бэлтгэлээ хангах хэрэгтэй. Төслийн хөрөнгө оруулалтыг багш нарын мэрэгжил дээшлүүлэлт, дижитал анги танхим байгуулах, сургалтын агуулгыг Харвардын их сургууль зэрэг дэлхийн шилдэг боловсруулалтын байгууллагуудын боловсруулсан баг насны хүүхдэд зориулсан шилдэг хөтөлбөрийн туршлагаар баяжуулах, сургалтын хэрэглэгт хүн, ном сурах бичгийг орчин үеийн жишээт нийцүүлэх
үйлдвэрлэх зэрэг үйл ажиллагаанд зарцуулах юм а. За төвлөртэй хөгжлийн зорилт 2030 баримт бичиг тусгагдсан. Мэдлэгт суурилсан боловсруулалтын тогтолцоог бүрдүүлэх зорилтын биелэлт энэхүү төслийн хүрээнд сайжирна гэдгийг салбарын сайд онцоллоо. За манай аймагт хэрэгжиж эхлэх Монгол дижитал сургууль төслийн сургагч багш бэлтгэх сургалтанд сургуулийн өмнөх боловсруулалт ерөнхий боловсруулалтын сургуулийн 120 гаруй багш бэлтгэгдэж байна. За ингэснээр сургууль цэцэрлэгээ төлөөлөн оролцож байгаа багш нар сурч мэдсэн зүйлээ тухайн байгууллагад ирээ хэрэгжүүлэх ач холбогдолтой юм. За Монгол дижитал сургууль төслийн сургалт 4 өдөр үргэлжилнэ.